сайн бацхан улс олд байна. U Academy-ийн шатрын 1-р төвчний хичээл 5 тамир лөө. Энэ хичээлийн сэдэв бол ашигтай солилцоо. За, энэ хичээл дээр юу үзэх вэ гэхээр шатрын дүрсүүдийн үнэлгээ ерөнхийдөө бол дээрээсээ доош яаж ирэмблэгдэх вэ гэсэн талаар үзнэ. Мөн одоо солилцох талаар одоо айлын дүрсийг идлээ. Тэгээд өөдөөс манай дүрсийг идлээ. Тэгээд одоо яаж ашигтайгаар идэж хожих вэ? Одоо хонжоо авах вэ гэсэн талаар ерөнхийдөө энэ хичээл дээр үздэхэй. Ашигтай солилцооны тухай үзэхээс өмнө хэдүүлээ энэ шатрын дүрсүүдийн үнэлгээг эхлээд харах зүйтэй. За, бүр нэг ихний хичээлүүд дээр өгөн дурдж байсан. Ерөнхийдөө бол дээрээсээ яаж ирэмблэгдэх вэ гэхээр одоо энэ хичээлдээ бүр наривчлан харъя. За, энэ D5 дээр цагаан морь. За, ерөнхийдөө энэ хөлгийн голоос эхэлж байгаа шалтгаан нь ерөнхийдөө бол хамгийн өргөн одоо цар хүрээтэй, хамгийн хөдөлгөөнтэй байрлал бол энэ шатрын хөлгийн төв хавьяас. За, энэ морь D5 дээрээс хэдэн буудлууд дээр очих боломжтой байлээ. Энэ 8 буудлууд дээр очих боломжтой тийм ээ. Өөрөөр хэлбэл ерөнхийдөө 8 одоо сонголт байна гэсэн үг. 8 боломжгүй 8 сонголт. За, энэ дээр жагсаага авчи. За, D5 буудлаас морь 8 одоо боломж байна, 8 сонголт байна. Олон сонголт байх төдий чинь одоо хүчтэй одоо сайн гэсэн үг. За, морь бол одоо ингээд 8 газар очих боломжтой. Одоо тэмээг харъя D5-аас. За, ингээд бүгдийг тоолоод үзвэл 13 буудлаа байгаа. Тийм багаз дээдлийн 6, энэ баруун доотлын 4, тэгээд 10 болон тэгээд доотлын зүүнтлийн 3, тэгээд 13. Нийлээд 13. За, энийг бас тэмдэглэжээ. Тийм ээ, D5 буудлаас 13 одоо бууд дээр очих боломжтой. 15 сонголттой байна. Тэгэхээр одоо 8 одоо морийн 8-аас илүү байгааз илүү одоо очих сонголттой. Тийм учраас одоо илүү одоо боломжтой, илүү хүчтэй гэж ойлгож болно яг хуу. Илүү өргөн цар хүрээтэй, илүү жоохон хүчтэй. За, яг хуу тэрийг дахиад жоохон байжгаад улам дэлгэрэнгүй харъя. За, одоо тэрэг D5-аас тэрэг 14 буудал дээр очих боломжтой. Бүгдийн миний тодруулсан энэ бүх буулыг тоолоод үзвэл 14 байгаа. Энэ 4, 8, тэгээд нэмэх нь 6. Хэдлээ 8 дээр 14 тий. За, тэгэхээр ерөнхийдөө бол тэмээнээс нэг илүү одоо буудал нөх боломжтой байна. Тэгэхээр бас л хүчтэй байна шүү дээ тий. Нэгэн зэрэг одоо энэ төв байрлалаас 14 буудлаар очих боломжтой байна. Бас л хүчтэйд тооцогдно. За, бас тэмдэглэчээ. За, тэрэг бол 14 буудал дээр очих боломжтой. 14 сонголттой. Одоо бичсэг харъя. За, одоо бүх одоо ингэж очих боломжтой буудлуудыг зүгээр ингээд тодруулж бүгдийг тоолж ирсний оронд зүгээр тэмээ тэрэг хоёрынхаа нүдлийг нэмчихъя л да. 13 нэмэх нь 14. Тийм ээ? Тэмээ тэрэг хоёр шиг нэгэн зэрэг одоо нүүх чадвартай шүү дээ бэрс. За, тэгээ 27 болж байна, тийм ээ? 27. За, яг бүгдийг тодруулаад ингээд болно л доо. Тэгтээ ерөнхийдөө бол тодруулсны эцэст 27 улаан буудал ингээд байх болно. За, энэ дээр 27-г нэмчихье. За, бэрс бол тэ 27 гэж байна. Тэмээ тэрэг хоёрын нийлбэр одоо юутай их тэнцүү шүү дээ. Тэгээ бусад одоо тэмээ тэрэг морь госон дангаар нь одоо ганцаарнгаар нь одоо ганц морь, ганц тэмээ, ганц тэрэгнээс бол хэд дахин хүчтэй байгааз хавьгүй хүчтэй байгааз 27 гэдэг чинь нэлээд их олон буудлаа, нэлээд олон сонголт байна. За, 27. Тэмээ тэрэг хоёрын одоо сонголтуудын нийлбэртэй адилхан байгаа шүү дээ, тий. За, тэгээд бас анзааруул морь тэмээ тэрэг тус бүрээс те хавгүй хүчтэй байгааз 27 гэдэг чинь тэргээс бол 13-аар илүү боломжтой байна. Тэмээнээс 14 боломжоор илүү байна. Тэгээ мориноос бол хэд баг 3 дахин 3-аас илүү дахин баг хүчтэй шүү дээ. Тэ? За, тэгээд бэрс ингээ 27 буудал дээр 27 боломж байна гэж. Одоо хамгийн одоо их боломжтой дүрс бол одоо бэрс байна одоохоор. Хүү. За, хүү бол мэдээж альт нэг талаас нүжирж байгаа.
За энэ хүүд бол D5 дээрээс ганц нүүдэл, ганц буудал руу л орохдоо тийм ээ. За энэ дээрээс тэмдэглэчээ. Хүү бол ганц одоо D5 буудлаас ганц л нүүдэл, ганц л боломжтой. За энэ бол хүү. За ноёныг харъя. За та бүгд бүх одоо дүрсүүдийн нүүдлийг санаж байгаа бах. Ноён бол ийм байдлаар нүүх боломжтой. За 8 боломжтой. 8 ороотой 8 боломжтой нэг тэмдэглэжээ. За тэгэхээр ингээд тус дүрс бүрийн одоо ингээд бүх боломжууд буюу одоо хөдөлгөөн, цар хүрээ нь одоо ингээд тоогоор ингээд илэрхийлэгдэж байна. За одоо харин энэ дүрсүүдтэй үнэлгээ өгье. За энэ үнэлгээг тэгэхээр энэ боломжуудаас энэ одоо хэдэн буудал дээр очих боломжтой байгаа энэ тооноос ерөнхийдөө бол үндэслэж үнэлгээ өгье. За бирс бол 27 боломжтой байна. 27 буудал дээр очих боломжтой. Тийм учраас бирсэд 9 оноогийн 9 оноо. За энэ бол одоо хамгийн байж болох өндөр үнэлгээ гэж ойлгож байна шүү. За 9 оноо тэгээд тэрнээс бараг 2 дахин илүү хүчтэй амчин 9 оноо, харин тэрэгт 5 оноогийн. За тэмээнд үнэлгээ өгөх гэхээр жоохон бас хүндрэлтэй байдаг. Яагаад гэвэл тэмээ чин бараг тэрэг шиг хүчтэй тий. Тэрэг бараг тэргийн хийж чадах юмыг бараг хийж чадна. 13 14 тий. За тэгээд мориноос хавьгүй одоо илүү хөтгөнтэй, мориноос хамаагүй илүү юм хийж чадна. За гэхдээ яагаад ерөнхийдөө бага үнэлгээ авах вэ гэхээр зөвхөн энэ тэмээ чин зөвхөн 32 буудал дээр л очих боломжтой. Тэ? Одоо өнгийн буудлууд дээр очно шүү дээ. Тэгээд 64 буудлын одоо тал өнгө дээр нь очно гэвэл 32 буудал. Тийм учраас үнэлгээ арай жоохон буурчж байгаа. За тэгээд тэрнээс гадна энэ тэмээ ялангуяа энэ булан дэвэл за энэ B1 дээр тий боломж нь хамаагүй эрс багасч байгаа. Эрсж багасч байгаад 7 буудал. Энэ төвд чинь 13 буудал дээр очих боломжтой. 13 сонголттой байсан. Одоо энэ булан дээр ирсэн чинь сонголт нь цөөрсөн. 7 болоод цөөрсөн. Тийм учраас тэмээд 3 гэсэн үнэлгээ өгж байгаа. 3. За дараа нь морд 3 гэсэн бас үнэлгээ өгнө. Тэгэхээр адилхан гэсэн үг юм шүү дээ. Тэмээтэй. За түрүүн үг нь тэмээг үг нь мориноос хамаагүй илүү юм хийж чадна гэд ярьж исэн те. За морь ягаад бас одоо тэмээтэй дүүцэх ийм үнэлгээ авч байгаа гэхээр морины онцлогоос болж байгаа. Морины нэг давж өөрийн болон айлын дүрсүүдийг давж нүүдэх онцлогтойгоороо энэ 3 гэсэн үнэлгээ авч байгаа. Тэрнээс гадна морь бүх 64 буудлууд дээр очих чадвартай. Очиж чадна. Хүсрэл давсаргаал тэгэл бүх буудлууд дээр очих боломжтой. Тийм учраас 3 гэсэн үнэлгээ авч байгаа. Эцэст нь морь ганцхан нүүдэл нөх боломжтой. Тэгээд байж болох хамгийн бага үнэлгээ явна. 1 гэсэн үнэлгээ. За тэгээд ноён мэдээж одоо үнэлшгүй, үнцэнэлшгүй. Ягаад гэвэл ноёныг идэх боломжгүй учраас тий. Ноён бол тоглоомын эцэс хүртэл байдаг дүрс учраас ямар нэгэн үнц нь өгөх боломжгүй. Ягаад гэвэл идэх боломжгүй учраас тийм ээ. За ноёныг ингээд орхив. За үнэлгээнүүд гэхээр юм байна. Бирс бол хамгийн өндөр үнэлгээ авж байгаа 9, дараа нь тэрэг. Тэгээд тэрний дараа морь тэмээ 2 3 оноотой. Тэгээд хамгийн бага үнэлгээтэй нь хүү. За энэ үнэлгээг ягаад мэдэх хэрэгтэй вэ гэхээр айлын дүрсийг идэхдээ одоо энэ бүхнийг тооцоолох хэрэгтэй болно. За одоо дүрсүүдээ солилцох талаар үзцгээе. За солилцно гэдэг нь ерөнхийдөө бол ижил одоо үнэлгээтэй дүрсүүдээ ерөнхийдөө бол нөгөө талдаа идүүлнэ л гэсэн үг. За энэ бол огт асуудалгүй бирсийг бирсээ солино гэж ярьдаг. Юу гэсэн үг гэхээр өөрийнхөө айлын бирсийг идэ тэгээд оронд нь өөрийнхөө бирсээ идүүлэхийг хэлж байгаа. За тэгэж одоо ижил үнэлгээтэй адилхан үнэлгээтэй дүрсээ ингэж солилцох бол ямар ч асуудал байхгүй. Хожоогүй эсвэл үнэлгээ алдаагүй. Зүгээр л одоо солилцож байгаа. Яг энэ тэнцүү солилцож байгаа.
За бас анхлаа сурагчид бас зарим хүүхдүүд бас энийг бас өөрөөр хараад байдаг. Тэ одоо дуртай дүрстэй бол тэ жишээлбэл морь эсвэл бэрстэй бол бас тэрийг хэдийлэн одоо бас алдах дургүй байдаг. Ижил өнгийн одоо яг энэ тэнцүү солилцоо болох юмн дээр бас тэ өөрийнх нь дүрс илүү хүчтэй гэж бодоод яг ижил дүрс байгаа шүү дээ. Айлын бэрс, өөрийн бэрс. Тэгээд тийм ижил үнэлгээтэй юмыг одоо тэгж заримдаа бас тэгж солилцохыг хүсдэг үү яагаад гэвэл одоо өөрийн гэсэн өөрийн бэрстэй одоо дуртай ч юм уу яагаад ч байдаг болохоор. За одоо энэ дээр ижил үнэлгээтэй одоо дүрсүүдээ солилцохыг харцгаая. За энэ цагаан бэрс эхэлж нүн, цагаан тал эхэлж нүн. За хар бэрсийг идлээ. D8 дээр. Идлээ. Тэгээд өөдөөс нь хар D8 дээр цагаан бэрсийг идлээ. За юу болов? Цагаан тал өөрийнхөө яг хуу айлын хар бэрсийг идлээ. Гэхдээ хариулаад өөрийнхөө цагаан бэрсээ идүүллээ. За энийг юу гэх вэ гэхээр одоо ижил үнэлгээтэй адилхан үнэлгээтэй одоо солилцоо гэж ойлгож болно. Тэнцүү солилцоо гэж ойлгож болно. За энэ шиг харъя. За цагаан эхэж нүн. Цагаан H7 дээр хар тэргийг идлээ. Одоо ингээд хар тэргийг одоо идчихлээ ч тийм. За хариулаад хар тал цагаан тэргийг идлээ. За юу болов? Хоёр тал өөрсдийнх нь тэргээ өглөө шүү дээ тийм. Тэгэхээр бас л одоо тэнцүү солилцоо энийг гин. За дахиад нэг жишээ. За хар эхэж нүн. Цагаан эхэж нүн. За хар тэмээг идлээ. За тэг хариулаад өөрөө идүүллээ. За юу болж байна? Яг адилхан тэнцүү солилцоо боллоо тий. Айлын тэмээг идсэн. Гэхдээ өөрийнхөө тэмээг хариуд нь одоо алдсан. За одоо энэ хөргийг харъя. За энэ дээр цагаан эхэж нүн. За энэ морийг идэх гэдэг шүү дээ. За энд ерөнхийдөө хоёр сонголт байна. Цагаанд тэмээгээрээ идээд тэгээд тэмээгээ оронд нь өгч. Энэ морь хоёр ч адилхан үнэлгээтэй шүү дээ. 3. Тэгэхээр энэ дээр бол адилхан солилцоо. Бас тэнцүү солилцоо гэж ойлгож болно. За мороор идлээ. Морийг мороор идлээ те. Тэгээ өөр хариулаад морио алдна. За бас л тэнцүү солилцоо. За энэ гэхдээ хоёр сонголт байгаа тийм ээ. Тэмээгээр идлээ гэхэд одоо ингээд 3 оноо алдаж штэ те. Тэгээ хариулаад 3 оноо авж штэ тийм ээ. За хариулаад 3 оноо алдаж байна. Тэгээд ерөнхийдөө эргээд 0 дээр байгаа. За ерөнхийдөө саяны хэдэн жишээгээр тэнцүү солилцоо гэдгийг харлаа. За одоо хараа ашигтай солилцоог харъя. За энд цагаан хэлж нүн. За мэдээж одоо айлын бэрсийг идэн хүүгээрээ. За ингээ идлээ. За ингээ идснээр 9 оноо одоо хүртэж штэ тий. Цагаан тал ингээ 9 оноо авлаа. За мэдээж одоо хүүгээ оронд нь өгнө. 9 оноо авлаад 1 оноо алдлаа. Тий. За тэгэхээр ерөнхийдөө бол нэг жижигхэн нэг тоо бодъё. За бэрсийг идснээр одоо 9 оноо авч байгаа. Гэхдээ нэг хүүгээ алдаад 1 оноо одоо хүүгээ алдаад 1 оноо алдчихж байгаа. Тэгэхээр 9-оос хасах нь 1 8. Тэгэхээр одоо энэ солилцооны эцэст 8 оноо авч гинэ гэсэн үг. 8 оноо хүртэж гинэ гэсэн үг. Амар их байгааз 8 оноо гэдэг чинь бүхэл хотон 8 оноо аавна гэдэг чинь хүүгээр бэрсийг идэнэ гэдэг чинь одоо тий маш том юм хожлоо гэсэн үг шүү дээ. Маш том ашиг хонжоотой одоо дуусч байна гэсэн үг. Энэ солилцооны эцэст. За одоо энэ үрийг харъя. За хар нүн. За мэдээж хамгийн одоо боломжтой хамгийн сайхан нүдэл гэх юм да. За F8-аас F3 руу хар тэрэг айлын бэрсийг идлээ. За айлын бэрсийг идснээр 9 оноо авлаа. Гэхдээ хариуд нь тэргээ өгөх хэрэгтэй. Тэр чинь 5 онооны үнэлгээтэй тий. За тэгээд саяных шиг тоо бодъё. 9-оос хасах нь 5. Тэнцүү 4. Тэгэхээр одоо энэ солилцооны эцэст 4 оноо хүртэж байна. За 4 гэдэг чинь бас л одоо их оноо биш шүү дээ. 4 1 одоо нэг солилцоогоор бүхэл бүтэн 1 онооны 4 онооны дээр гарчлаа шүү дээ. Өрсөлдөгчөөсөө 4 онооны одоо онооны зөрөө гарлаа гэдэг чинь бас айгу том давуу тал маш том ашиг хонжоо бас болцлоо гэж ойлгож байна. Энэ дээр саяны бүх жишээнүүд дээр анзаарч байгаа юм юу вэ гэхээр идүүлж байгаа одоо солилцож байгаа солилцоо болоход
идүүлж байгаа тал нь эхэлж идүүлж байгаа дүрс нь дандаа одоо өөр дүрсээр хамгаалуулсан байгааг бас анзаараарай. Тэгжээж энэ солилцоо гэдэг юм болно. Ерөөсө хамгаалтгүй дүрсийг идэнэ гэдэг чинь бор огт өөр асуудал шүү. Огт өөр сэдв. За та бүгд энийг сайн ойлгоорой. За энэ ашигтай солилцоо бол тоглоомд хамгийн их тохиолддог одоо ашигтай солилцоодын нэг бол морь эсвэл тэмээгээр айлын тэргийг идэх. За энэ цагаан ихс нүүн мэдээж одоо айлын харт тэргийг идэнэ. За харт тэргийг идснээр 5 оноо авлаа. Хариуд нь 3 оноо өглөө. Тэгэхээр хэд болж байна? Нэмэх 2. Тэгэхээр нэмэх 2 оноотоо ерөнхийдөө энэ солилцооны эцэст болж байна гэсэн үг. За ерөнхийдөө бол энэ маш том бас солилцоо болчихж байгаа байхгүй юу? Айлын тэргийг өөрийнхөө мориор солилцно гэдэг чинь. За энэ болохоор нөгөөх нь тэмээ тэргийг идэх тохиолдол. За морь эсвэл тэмээ одоо айлын тэргийг идэх гэдэг би саялсан хамгийн их тохиолддог солилцоонууд нэг. Бүр өөрийн нэртэй, тусгай нэртэй тийм их тохиолддог байна. Зүгээр солилцоо гэж нэрлэдэг нэг. 2 оноогоор 2 онооны одоо ашиг хонжоо хүртгийг. За хар айлын одоо цагаан тэрэг идлээ 5 оноо авлаа. Хариулаад 3 оноо өглөө. За төрөний тоо бодъё 5-аас нь 3 2. За тэгэхээр айлын тэргийг морь эсвэл тэмээгээр итгэх нь адилхан оноо өгдөг байна шүү дээ эдсэн талд нь. Тэгэхээр одоо 2 онооны ашигтай дуусч байна. За энэ ягаад их энэ үнэлгээ тоомоо бодоод байгаа нэг гэхээр ерөнхийдөө бол нэг ёсны за энэ аль дүрс нь илүү тэрнээс одоо өөр ямар дүрснээс хүчтэй байлээ ингээд одоо толгоо гашлгаж ийсний оронд зүгээр эдгээр тоонуудыг зээлчих хэрэгтэй. Энэ үнэлгээнүүдийг бирс бол 9 оноо, тэрэг 5 оноо, тэмээ морь 2 бол 3 оноо. Тэгэл солилцохдоо бодно. Одоо тоол бодох нь шүү дээ, тэ. За энэ манад ашигтай солилцоо болох нь үгүй юу? Тэгэд одоо нэмэх одоо оноотоо дуусчихвэл солилцооны дараа нэмэх оноотоо дуусчихвэл мэдээж танаа талд ашигтайгаар дуусах нь шүү дээ. За мэдээж тэгээд ашигтай байж л одоо тоглоомын цааш тийм үе шат нь танаа талд эргэх илүү магадaltaй болно шүү дээ, тэ. За тийм учраас энэ үнэлгээ энэ ашигтай солилцоо мэлцээ тоомоо бодоод байгаа шүү. За эцэст нь энэ 2 үрг харъя. За цагаан тал нүүн. За цагаан талд одоо 2 боломж байна. 2 ашигтай сонголт байна, тэ. Гэхдээ алийг нийцсэн дээр үү? Одоо шууд тэрийг идсэн дээр үү? Тэрийг идлээ гэхэд 2 онооны одоо ашигтай дуусна. Тэ? Харин бирсийг идвэл за бодоод үзье 9-ийг хасах нь 3 6. За тэрийг идсэн бол 2 онооны ашигтай дуусна. Бирсийг идсэн бол 6 онооны ашигтай дуусна. Алийг энэ идвэл илүү ашигтай байх нь танаа талд. Цагаан талд аль нь ашигтай байна? Мэдээж бирс нь илүү үнэлгээтэй юм чинь бирс нь идэх нь зүйтэй байна, тийм ээ? Бирс нь идээд хариуд нь өөрөө идүүллээ. Ингээд 6 онын ингээ ашигтай болж байгаа. За сүүлийн өргийг харъя. За цагаан тал нүүн. За 2 боломж байна те энэ G5 дээр байгаа хүүд 2 идэх боломж байна. Айлын тэмээ гэж болно, эсвэл айлын тэргийг гэж болно. Айлын нийлүүл илүү ашигтай байх бай. Айлын нийлүүл ашигтай байна. Гэхдээ нэг нь нөгөөхөөс илүү ашигтай. Тэмээ гэдлээ гэж бодъё. За тэмээ чинь 3, хүү чинь 1 гэсэн. 3-аас нь 1 2. За тэгэхээр тэмээ гэдвэл 2 онооны ашигтай дуусах нь байна. Харин тэргийг идвэл хэд оноо авах нь вэ? Тэрэг чинь 5 онооны үнэлгээтэй, хүү чинь 1, 5-аас нь 1 4. За 4-ийн ашигтай дуусах нь шүү. Тэгэхээр гарцаагүй тэргийг идэх нь илүү цагаан талд илүү ашигтай байх нь тийм ээ. Идлээ. Тэгэхээр хариулаад өөрөө идүүллээ. Ингээд 4 онооны ашигтай ингээд дуусч байна. За энэ хичээл дээр ашигтай солилцоо гэсэн үндсэн сэдвийн талаар ярилцлаа. За ерөнхийдөө тэр сэдвийн талаар ярилцахын сацуу энэ дүрсүүдийн үнэлгээнүүдийг бас хэдүүл харцгаалаа. Тэгээ та бүгд энэ хичээл ойлгомжтой байсан байх гэж найдаж байна. За ойлгомжгүй байсан бол тэгээд энэ хичээлийг дахиад давтан үзээрэй. Тэгээд та бүгд амжилт хүсье. Дараагийн хичээл дээр уулзцгаая.